За, сайн бацгааны хүүхдүүдээ та нартай өнөөдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн бидний хичээл математик. Сар өдөр маань 12 дугаар сарын 11 баасан гариг. За, ном сурах хичээ гаргаараа математикийнхаа. Дэвтрээ гаргаараа үзэг бадал хичээлийн хэрэглэгдэхүүнүүдээ гаргаж бэлтгэж тавиараа өгчтэй. За, өнөөдөр бидний хичээлийн сэдэв 1 ба тэгээр үржүүлэх. За, хамтраад уншийе. 1-дээ сэлэнг 2 цагираг шидэж тоглов. 1-дээ 5 цагираг шидээд төрүүлжээ. Сэлэнг 7 цагираг шидээд хожигдов. Яагаад ийм дүн гарсныг ярилцаарай. За, өнөөдөр бидний хичээл дээр миндээ сэлэнгээ гэдэг хоёр найз маань ирсэн байна. За, харъя. Өөнийх энэ хөөг миндээ гэе. За, миндээ шонлоо хэдэн цагираг шидсэн гэсэн бэлээ өгчтэй? Өө зөв, 5 цагираг. 1 2 3 4 5. 5 цагираг шидээд төрүүлжээ. 5 цагираг л шидсэн шүү хүүхдүүдээ, сайн санаарай. Миндээ асууж байна. Шонд хэдэн цагираг оруулсан бэ? За, миндээ сая шонд хэдэн цагираг оруулсан бэ хүүхдүүдээ? За, хэдэн шон байсан бэлээ? Өө зөв, 1 шон байсан. 1 шонд хэдэн цагираг оруулсан бэлээ? Маш сайн. 5 цагираг оруулсан. 1 шонд 5 цагираг оруулсан. За, үнийг үгээр уншия. 1-ийг үржих нь 5. Тэнцүү хэд гарах юм бол хөөхтүүд ээ? Өө зөв, 5 гарна шүү дээ. За, дараагийн хөөхтүүд. Оо, миндээ шонд хэдэн цагираг оруулаагүй вэ? За, хөөхтүүдээ бодороо. Шонд хэдэн цагираг оруулаагүй вэ? Сайн бодё шүү. За, хэдэн шон байгаа лээ? Өө, 1 шон байгаа, тийм ээ. За, бид нар миндээ шонд сая цагираг оруулаагүй үлдсэн байсан уу? 5 цагирагийг тавуулангийн яасан байсан бэлээ? Өө, оруулсан байсан. Тэгвэл миндээд оруулаагүй цагираг үлдсэн үү? Үлдээгүй, үлдээгүй буюу яах вэ? Тэг. За, 1-ийг үрчих нь тэг. Тэн цоо хэд болох вэ? Оо, маш сайн. Тэг. За, сэлэнгээ. Сэлэнгийн цагиргийн оноог тооцоорой. За, сэлэнг хэдэн цагираг шидсэн бэлээ? 7 цагираг шидсэн. 7 цагираг шидсэн мөртлөө миндээд хожигдсан, тийм ээ. Тэгвэл бид нар миндээгээс бага оноо авсан байна гэж тооцох нь. За, яаж тооцох вэ хүүхдүүдээ? Хэдэн шон байгаа лээ? Өө, сайн, 1 шон байгаа. 1 шон нь тэгвэл хэдэн цагираг шидсэн байж гэж миндээ тоочдох үлээ хүүхдүүдээ? 5-аас доош байж шидсэн байж оруулсан байж таарна, тийм ээ. За, тэгвэл энд 4 авчээ. Өгөр үшээ, 1-ийг үржих нь 4. Хэд гарах вэ хүүхдүүдээ? Маш сайн, 4 гар. Үржүүрийн үхийг оноорой. За, сайн сонсоор багштай. Үржүүрийн утгыг олоорой. За, үржүүрийн утгыг ол. За, энд хүүхдүүдээ юунес сав билээ? Оо, маш сайн, харамдааны сав. Харамдааны савн дотор хэдэн ширхэг харамдаа байна вэ хүүхдүүдээ? 1, 2, 3 ширхэг байна. Хараа. Тэгвэл харандааны сав маань 1 ширхэг байгаа. Тэгвэл энд хэдийг бичгэлээ багштай? Маш сайн. 1-ийг бичнэ. Харин харандааны сав дотор хэдэн ширхэг харандаа байгаа лээ? Оо, 3 ширхэг. За, 1-ийг үржих нь 3. Тэнцүү хэд гарах вэ хүүхдүүд ээ? 3 гарна. Маш сайн. За, дараа.
байдаг аа. Оо. Хараарай хүүхдүүдээ. Сайн хараарай. Хитэн ширхэг харандаа нэг сав байна. 1 2 3. 3 ширхэг харандаа нэг сав байна. За тэгвэл 1 савнд хитэн ширхэг харандаа байна вэ гэхштэй хараарай. 1 2 оо 1 савнд 1 харандаа байна. Тэгвэл энийг яаж чихлээ хүүхдүүдээ? Оо мундаг. За хариу хэд гарах вүлээ? Зөв 3 гарна. 3-ыг үрчих нь 1 тэнцүү 3. За энийг сайн ажиглаарай. Ямар байна? Сайн ажиглаарай. За мэндэ найз нь бас та нарт туслахаар нэлээ. Тоог 1-ээр үржүүлэхэд тэр тоо өөрөө гардаг. За харъя. 1-ийг 3-аар үржлээ. 3 гарчин тийм ээ. 3-ыг 1-ээр үржлээ. 3 гарч тэр тоо өөрөө гардаг гэж. За үржигдэхүүний байр солиход үржүрийн утга өөрчлөгдөхгүй. За сайн хараарай. 1 3 2-ийн байр солигдож 3 1 2-ийн байр солигдсон. Энэ хоёрын байр үржигдэхүүний байр солигдсон ч үржүрийн утга ямар гарсан бэ нөхдөдөө? Өө ижил буюу 3 3 ижилхэн гарсан байна. Тэгвэл үржүрийн утга өөрчлөгдөхгүй байх нь. За дэвтэрдээ маш цэвэрхэн тэмдэглэж аваарай багштай. Тоог 1-ээр үржүүлэхэд тэр тоо өөрөө гардаг. Үржигдэхүүний байр солиход үржүрийн утга өөрчлөгдөхгүй. За сайн хараарай багштай. Эндээ найзынхаа хэлсэн үгийг мөн дэвтэрдээ маш цэвэрхэн нямба бичиж авна шүү багштай. За дараагийнх нь харъя багштай. Оо энд хитэн сав байна вэ? Сайн хараарай. Хитэн сав байна багштай. 1 2. За хитэн ширхэг сав байгаа үлээ. 3 ширхэг. За энэ дотор харандаа байна уу? Хараарай. Харандааны савн дотор харандаа байна уу? Оо байхгүй байх шүү дээ. Тэгвэл энэ хід бичгдэх болоо. Маш сайн. Тэг. За 3-ыг үрчхэн. Тэг. Тэнцүү хідэх болоо хөхтүүд ээ. Хідэгж бодож юм. Оо тэг байт юм байх шүү дээ. 3-ыг үрчхэн. Тэг. Тэг байт юм. Тэг байх нь. За мэндэ найз нь юу гэж хэлэх нь вэ харъя? Тоог тэгээр үржүүлэхэд тэг гардаг. За юу гэж нэг дахиад уншъя шүү дээ. Тоог тэгээр үржүүлэхэд тэг гардаг. За тоог тэгээр үржүүлэхэд хэд гардаг гэж нэ? Тэг гардаг. Маш сайн ойлгож аваараа хөгтдөө мөн сайн тэмдэглэж аваараа өгч шүү дээ. Тоог тэгээр үржүүлэхэд тэг гардаг байх нь. За дараагийнх нь харъя өгчтэй. Сэлэнгийн найз нь юу гэж хэлж байгаа юм бол? Оо, тэгийг тоогоор үржүүлэхэд тэг гардаг. Мөн тэгийг тоогоор үржүүлэхэд тэг гардаг байх нь. За, дэвтэрдээ маш цэвэрхэн хоёр найзын хэлсэн үгийг бичиж авъя шүү өгчтэй. Тоог тэгээр үржүүлэхэд тэг тэгийг тоогоор үржүүлэхэд тэг гардаг. За сайн тэмдэглэж аваарай багштай. Үржүүл хэлбрээр бичээрэй. За та нар дэвтэр дээрээ бичээд үржүүл хэлбрээр бичээрэй багштай. За нэг дээр нэмэх нь 1 үүнийг үржүүл хэлбэрт бичнэ. Нэг дээр нэмэх нь 1 нэмэх нь 1 бас үржүүл хэлбэр. Гих мэдчлэн бүгднгийн үржүүр хэлбэрт бичээ шүү гэхштэй. Дэвтэр дээрээ маш цэвэрхэн бичээрэй. За бодлоо хамтдаа бодъё. 1 хитэн ширхэг байла байх нэ хөөхтөд. Оо 1 дээр 1 дээр нэмэх нь 1.
нэг хоёр удаа орсон байна. Нэгийг үрчих нь хоёр гэж үржүүр хэлбрээр бичдэг байх. За дараагийнх нь харъя. Муу хараараа хүмүүстээ нэгийг үрчих нь 3. Нэгийг үрчих нь 4. Нэгийг үрчих нь 5. Нэг үрчих нь 6. Нэг үрчих нь 7. Нэг үрчих нь 8. Нэг үрчих нь 9. Нэг үрчих нь 10. За, дараагийн хүмүүстээ та нарыгтаа таарсан байна уу? Та нарын бичсэн бичлэгтээ таарч байна уу? Өө зүг таарч байгаа. Та нар маш мундаг сайн хийсэн байна. Дараагийн тоог бичээрэй. За, хүмүүстээ энийг маш сайн ажиглаад хараараа багштай. Энд анги харсан чи хит хитээр нэмэгдээд байна вэ? Өө зүг нэг нэгээр нэмэгдэж байна. Тэгвэл энд хит байх юм болов хүмүүстээ? Хараараа багштай. Нэг нэгээр нэмэгдлээ тийм ээ. За үүнд харъя. Нэгээр нэмэгдлээ. Хитээр нэмэгдэж байгаа л багштай. Өө нэгээр нэмэгдлээ. Нэг нэгээр гих мэдчлэн нэг нэгээр нэмэгдэж байна тийм ээ. Энд тэгвэл хэв байгаа мал. Оо сайн байна. 7. 7. За үүний мөн хадал хараараа багш та. Зөв. Бас нэг нэгээр мөнэдэл нэг нэгээр нэмэгдсэн. Тэгвэл энэ хэд болох вэ хүүхдүүдээ? Маш сайн. 10 болно тийм ээ. За, их мэдчлэн тэмдэгтээ маш цэвэрхэн бичиж авч та. Шугамн дээрх. За, хамтраад уншия өгчтэй. Шугамн дээрх тэмдэглэгийг ажиглаарай. Тохирох тоон тэнцэтгэл бичээрэй. За, үн тоо шугам дээрх ажиглаараа хүүхдүүдээ. Яасан байна? Сайн хараараа. За, сайн хараараа. Нэг нэгээр яасан байна вэ? Нэмэгдсэн байна. Тэгвэл нэг нэгээр нэмэгдсэн чи яах вэ? Хэдийн тоо бичих вэ? Нэгийн тоо. Нэг нэгээр нэмэгдээд хэд дээр ирсэн бэлээ хүүхдүүдээ? Өө зүг 8. За, 8. Нэгийг үрчих нь 8. Төв хэд байх вэ хүүхдүүдээ? 8. Маш сайн. За, дараагийнх нь ажиглаараа. Тэгээс шууд хэд дээр байна вэ? 8 дээр байна. Сайн ажиглаараа багштай. Тэг. Тэгээс шууд 8. За, энэ яаж ичих вэ багштай? Хараарай, сайн хараарай. Оо, яа тэгвэл тэгээс шууд 8 руу очиж байна. Тэгвэл энэ дээр багш нь хэдий байх вэ? Эмэг. За, хүнийг хэд гарах үлээ? Ямар ч тоог санаараа тгий тоогоор үржлүүлэхэд юу гардаг гэж багш нь өмнө хэлсэн бэлээ? Оо, тэг гардаг. Сайн байна. Дараагийнх нь харъя. Хүснэгтийг нөхөж бодлтыг дэвтэртээ хийгээрэй. Үржигтхүүн, үржүүрийн утга. За, үн дээр та нар дэвтэр дээр зураад хийгээд багш руугаа явуулна шүү. Маш сайн тэмдэглэж аваараа багш та. Үржвэрийн утга нь бусдаасаа өөр гарах илэрхийллийг олоорой. 7 үржих нь тэг. Тгий үржих нь 3. 8-ыг үржих нь тэг. 1-ийг үржих нь 1. Тгий үржих нь 5. 10-ыг үржих нь тэг. За, үүнийг илэрхийл үржүрийн утга нь бусдаасаа өөр гарах илэрхийллийг болоорой гэж. За, оли хаанаа нөхдөдөө. За, хараараа. 7-ог үрчих нь тэг. Тоог тэгээр үржүүлэхэд хийв гардаг л нөхдөдөө. Оо зөв, тэг гардаг. Тэгвэл энд маань тэг гарсан. Тгийг үрчих нь 3. Тгийг тоогоор үржүүлэхэд юу гарах вэ нөхдөдөө? Оо зөв,
тэг гардаг. За тэгвэл бүгд энд бас тэг гарах. Энд мөн адил тэг. Харин энд ямар гарч байна? Оо энэ мөн адил тэг. Энд мөн адил тэг. Тэгвэл өөр гарч байгаа. Хаан энэ хөхтөд ээ. Маш сайн нэг ийгүрчхэн. Энэ үржүүрийн утх нь өөр гарч байна. За үнийг улаан өнгийн харандаагаараа дугуулад тэмдэгтэй тэмдэглэе шүү хэвчтэй. Гэрийн даалгавар. Тэг нэгийн хөрдөө сайн цэжлэрээ. Мөн гадуур хэрвээ гарах бол масаг амны хаалт заавал зүгээрээ. Гараа тогтмол савндаж угааж байгаар хөвтдөө. Гэртээ ариутгахын бодс цацаж агаар сайн оруулж байгаарай. Мөн халуун бүлээн цай, халуун цай, халуун зүйлсийг сайн хэрэглээрэй. Гарал тавьсанд бүртдээ. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.